Израилийн гэрэл зурагчин Ашер Свиденский Монгол улсад хийсэн аяллахаа үеэр Баян үлгийн аймгийн Цог Цэцэн сумын Харьяад 13 настай Ашилбан охины гэрэл зургийг даран улмаар дэлхийд алдартай BBC агентлагийн цахим хуудаснаа нийтэлсэн нь дэлхийн сая уншигч үзэгчийн анхаарлыг татсан юм а. Америк нэгдсэн улсын 35 настай найруулагч Отто Белл энэхүү зургийг хармагцаад Бүргэдчин охины тухай кино хийхийг шийдэн Монгол улсыг 14 хоногийн дараа зорьсон нь кино бүтээгдэхүүн эхэлсэн гэдгээ. Анх BBC-гийн залуу зурагчин Ашер Свиденскийгийн зургнуудыг сонгоо авахд би дэлхийн хаа нэгтээ энэхүү охин өөрийн амьдралаар амьдарч буйг бодоход хүргэсэн юм. Бурхан минь би тэр охины амьдрал ямар байдгийг их гайхаж байсан. Монголын баруун хязгаар нутагт Алтай улсын бэлгээр нутаглах казах үндэстний нэрийн хуудас болдог Бүргэдийн ангийн талаар Британий BBC агентлаг сурвалжлага бэлтгэж цахим хуудсандаа нийтэлсэн нь энэ. Энэхүү нийтлэл BBC агентлагийн сайтад тавигдсан даруйда уншигчдын хамгийн олон шеэр хийсэн контентуудын жагсаалтын тэргуунд бичигдэж байлаа. Хүүхдүүдийн дийлэнх нь бүрэгдээс айж ойртохоос зөргшөөдөг бол баруун Монголын казах хүүхдүүд 13 наснаас эхлэн бяцхан мөрөндөө бүргэд суулгаж үүнийг туулайн ан хийхэд суралцдаг нь гайхалтай гэж энэхүү нийтлэлд дурджээ. Бүрэгдийг нас бие гүйцгээс өмнө үүрнээс нь авч тижэн ан хийхэд сургадаг бөгөөд том биетэйг нь бодолцсон ийм бүрэгдийг сонгодог байна. За нас биед гүйцсэн ийм бүргэд ойролцоогоор 7 кг жинтэй, далавчийн урт нь 230 см урт байдаг байна. Монголын тал нутагт бяцхан гартаа 10 гаруй кг жинтэй бүрэгдийг өргөн морин дэл дээр уул усыг гатлан хасах 50 хэмийн хүйтэнд ан ав хийх бяцхан охины ир зориг тэсвэр төвчээрийг бахархгүй байхын аргагүй. Тэр бол бидний таньж байгаагаар жирийн 13 настай охины л адилаар найз нөхөдтэйгээ хамт байх ба хумсаа будах дуртай охин. Нөгөө тэгвэр тэр бол өөрийн юу хүсч байгаа сайн мэддэг хүчирхэг эмэгтэй. Тэглээч миний камер тэнд байх үгүй нь хамаагүй. Тэр бүргэдийн тэмцээндээ явдгаараа явж ан хийдгээрээ хийж өөрийн хийхийг зорьсон бүхнийг хийх л болно. Энэ бол миний энэхүү кино хийх болсон шалтгаан юм. Энэ бол намайг сэтэлжүүлж цааш хөтөлсөн түүний түүх юм. Бүргэдтэйгээ хамт байгаа нь үнэхээр гайхалтай. Тайван амгалан хэрнээ асар их хүч мэдрэгдэж байсан. Монголын баруун хязгаарт Алтайн уулархаг бүсэд аж төрдөг казахуудаас өөр бүргэдтэй ан хийдэг улс үндэстэн гэж үгүй. Одоогоор тэнд 400 орчим бүргэдтэй анчид бий. Харин Ашулбан бол хашир анчны охин. Тэрээр сүүлийн 3 жилийн дотор 14 үнэг агнжээ. Охин агнсан үнэгнийхээ үс арьсаар малгайхийн өмссөн нь Монголын хахир хатуу өвлийг өнтэй давхад тусалдаг ажээ. Магадгүй бүргэдтэй ант суралцж буй тэмдгийн цорын ганц эмэгтэй байх хэмээн Ашер Свиденский 13 настай казах охины тухай бичжээ. Кино бүтээх зам тэмч дардан байсангүй. Ялангуяа бүргэдийн баярын хэсгийн зураг авалтыг дуусгахгүй үгүй юу гэдэг дээр олон нийт хоёр хуваагдаад байсан юм а. Байгалийн цас шуурга болоод хэвлэл мэдээллээр гарсан зүрэг мэдээллийн шуургыг даван туулж киногаа тэд дуусгасан юм. 1000 гаруй жилийн тэртегээс Алтай улсын нүүдэлчин ард түмэн алтан бүрэгдээр ан хийж ирсэн. Эцэгээс хүүд өвлж өгдөг үнэлж баршгүй чухал үр чадвар билээ. Гэвч одоо нэгэн охин энэ чадварыг өвлөн авч бүрэгдээр агнагч болох гэж байна. Ашулбантай танилцсан. 13 настай, хүчтэй, зоригтой, байглаасаа заяагдсан бүрэгдээр агнагч. Энэ киног бол дэлхийн олон оронд гаргаж гисэн л дээ. За Америкт гаргалаа, тэгэл Арабын орнуудад гаргалаа, Англид гаргалаа, Германд гаргалаа, Италид гаргалаа гэж Европоор гараад исэн. Ганцхан энэ дэлхийд даяар магтагдаад байгаа киногоо үзсэн монгол хүн байхгүй. Монголд тэр нь гардггүй. Энэ нэгэнт арилжааны шугамар одоо тарагдж байгаа кино учраас энэ киног заавал худалдаж авч авчрах хэрэгтэй болсон. Тэгээ энэ худалдаж авч авчрах үйл ажиллагааг бол одоо үнэхээр соён гэгэрүүлэгчийн одоо удамтай гэсэндээ тийм ээ. Манай Лувсан мандагийн болд гишүүн энэ киног бол худалдаж авчирч Монголын зах зээлд хүрэхээр ажилласан байсан. Тэгээ би болд гишүүнд бол би
энэ тухай мэдээллийн сонсоод би баярлалаа гэж хэлсэнтэй. За та баярлалаа. Ашгүй дээ энийг нэг Бүргэдчин охины маань монголчууд маань нэг үзэх болж тээ. Дандаа л магтсан, муулсан, шүүмжилсэн тээ. Хэрэлдсэн ийм тухай одоо сонсоод байснаас хойш яг энэ киног нь үзээгүй байсан. Та энэ ажлыг хийж өгсөнд их баярлалаа гэд би болдогшонд бол их баярлалаа гэж хэлсэн. Гэхдээ бас санамсаргүй ингээ эргээ харсан чинь Бакя гişүн болдогшоо бид нар бүгдээрээ хамтдаа нөгөө Монголын ардчлалын нэгдэл санаачлагыг хамтарч байгуулахдаа яг ярьжсэн байхгүй юу? Ардчлал гэдэг маань өв уламжлал шүү. Эрх чөлөө гэдэг маань биднэрт өвлөгдсөн өв уламжлал шүү. Соёл гэдэг маань биднэрт өвлөгдсөн үнэтэй өв уламжлал шүү. Энэ үн цэнтэй зүйлээ хойч үедээ үлдээхийн төлөө хамтарч ажиллах шүү гэдээ яг ярьжсэн. Тэгэд яг тохирсон юм шиг те яг тэр ярьжсэн зүйлээ тохирсон юм шиг ягаад ч маш холбооны Бүргэдчин охин киног авчирхад нэг мэсэн чинь бүгд яг гар бие оролцсон л байлээ. Тэгээд бид нар энэ кино бас нэг талдаа манай ардчсан эрх чөлөөтэй Монгол орны бахархах ёстой нэг кино гэж бодож байгаа. Миний бодлоор бидний киногоор олон нийтэд өгөх гэсэн мессеж бол анхнаасаа тодорхой байсан. Энэхүү киноны хийж чадаж буй зүйлс нь бусдад урам зориг өгөх юм. Аав охин хоёр бүргэдтэй болох эхний хэсгээс эхлээд л аав нь охиндоо итгэж эрчүүдийн хийдэг зүйлийг зааж өгч байгаа нь энэ киноны маш хүчтэй мессеж болсон. Миний хөө одоо чи өөрөө бүргэдээ дууд. Би тэр дээр байж бай. За алив одоо гараа өргөд хашгираарай. Аав охин хоёрын хооронд маш том хамтран ажиллах харилцаа байдаг. Тиймээс бид аав хүн охинтойгоо яаж хамтрагчийг харилцаж ойлголцож байгааг үзүүлэхийг зорьсон. Миний бодлоор Ашалпанд өөртөө итгэх итгэлийн эргэн тойронтой хүмүүс нь өгсөн нь том нөлөө болсон байхаа. Бид бол бүргэдийн анчтын гэр бүл. Тэгээд нэг өдөр Ашалпан бүргэдийн анчин болъё гэж асуухад надад татгалзах шалтгаан байгаагүй. 13 настай Ашалбан охины тоглосон Бүргэдчин охин кино Америк нэгдсэн улсын кино театруудаар ээлж дараалан нээлттэй хийх бүрээд үзэгчдийн донд маш их хүлээлтийг үүсгэж байсан нь тодорхой. Харин тус улсын хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр тухайн киног үзснээр шинэ ертөнц бөгөөд өвөрмөц ёс заншлыг бид олж харах болно хэмээн бичиж байсан юм а. Хүрэхэд бараг боломжгүй хэцүү газрууд маш их байсан учраас дроноор тэр бүгдийг авч байлаа. 10 газрын 9-нд бид нисч очиж чадхааргүй газрууд явсан. Бүх зүйлээ баглаад зургантаа гарсан. Энэ үед агаараас зураг авах нь тааламжтай байсан. Харин одоо эргээд хийсэн киногоо үзэхэд үнэхээр сайхан зураг авалтуудыг хийсэн байдаг. Гэхдээ хэнч тэрхүү зургийг авахд маш хэцүү байсныг ухаарахгүй байх. Бид маш гайхалтай газруудыг сонгон зураг авсан. Бидний киноноос харахад энэхүү аял нь хэр хэцүү байсан мэдэгдэнэ. Ягаад гэвэл тэр түүхийг амьдрал руу авчирч байгаа учраас яг л маш сайхан найруулгатай бичсэн ном шиг л санагдана. Түүнээс гадна Америк нэгдсэн улсын Huntress базар сэтгүүлээс гаргасан 2016 оны эрэлхэг эмэгтэйчүүдийн нэгээр Ашалпан охин тодорчээ. Ийхүү ил жагсаалтад анхудаа монгол хүн багтлаа. Өдгөө 13 настай Ашалпан бүрэгдээр анх их соёлыг өвлөн явна. Huntress базарынхны анхаарлыг татсан байна. Тус сэтгүүлээс тодруулсан 2016 оны эрэлхэг эмэгтэйгээр Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчид нэр дэвшигч Хиллари Клинтон, Холливуудын алдар жүжигчин Ума Турман зэрэг олон алдартан багтсан байна. Түүнчлэн Торонтогийн олон улсын кино фестивальд Бүргэдчин охиныг өргөдөн оролцох үеэр Ашалпан болон түүний аав ээжийг Холливуудын алдар жүжигчин Оскарын шагналт Леонардо Ди Каприогийн ээж үдийн зовгонд өрсөн гэд дэлхийд дахинд 13 настай бяцхан охин жинхэнэ од болон гялалзаж байлаа. Ашалпан нь өөрийн амьдралаа маш сайхан зам руу хөдлөн оруулсан нэгэн. Би бүх эмэгтэйчүүдийг охин шиг зоригтой байгаасаа гэж хүсдэг. Эмэгтэйчүүд зоригтой байж эрчүүдийн хийдэг зүйлсийг мөн хийж чадна. Ардчилсан Монгол орныг дэлхийд дахинд сурталчилж буй Бүргэдчин охин кино энэ оны 5 сарын 4-ний өдөр нээлттэйхэн Монгол төмнийхээ хүртэл болох гэж байна. Өнөөдөр энэ кино өөрөө бол арилжааны зорилттой кино биш учраас өнөөдөр хэдийгээр дэлхийд дахинд одоо шоу өгж Монголын том сурталчилгаа болж байгаа дэлхийн нийтийн анхаарлын төвд байгаа энэ кино Монголын үзэгчид хүрч чадаагүй байгаа. Ийм учраас бол бид ийм шийдвэр гаргасан.
яг үдсэн хүмүүс бол үнэхээр шүтдэг. Монгол гэдэг чинь ийм гоё ор юм уу? Баян үлгий гэдэг чинь ийм гоё газар юм уу? Өг дэцэс уламжилж ирсэн өв соёлыг хүүхдэд өвлүүлнэ гэдэг чинь ийм гоё юм байдаг юм уу? Хүмүүсийн бүр нүднээс нулимс гардаг. Тэгээ ирчүүд ноёрхсон одоо тийм соёл дотор эмэгтэй хүнийг гаргаж ирнэ гэдэг чинь ийм том үзэгдэл байд юм уу? Энэ чинь ийм гайхалтай юм байд юм уу гэдэг хүмүүс үнэхээр энэ киног үзээд бол үнэхээр сэтгэл хөдлөлтөө л дээ. Чиний хүсэл юу ч ээж болно. Гагцгүй түүндээ хүрэхин тулд тууштай тэмцэх хэрэгтэй гэдгийг найруулагч Ото Бэл хэлсэн байна. Яг түүнчлэн үүний том жишээгээр 13 настай Бүргэдчин охин Аашолпайн энэхүү киногоороо дамжуулан өөрийн хүсэл мөрөөдлөө харуулсан гэж хэлж болно. Энэхүү киног бүтээсэн болон бүтээхэд тусалцаа үзүүлсэн энэхүү киног монголчуудын мэлмид хүрэх боломжийг олгож байгаа нийт хүмүүстээ монголчуудынхаа өмнөөс талархсан сэтгэлээ илэрхийлье. Өөрийнхөө мөрөөдлөө яаж биелүүлэх вэ? Би тэдэнд тууштай шаргуу байхыг зөвлөдөг. Одоо бүргэдийн анчин болцсон болохоор надтай нэгдсэн хэд хэдэн охид бий болсонд баяртай байгаа.